За. Цаг болсон байна. Болжээ. Оргох төлөвлөгөөг би та бүхэн дахин сануулъя. Батушка хинэгчийг очиж зохиж унгаа мэдв. Бата очиод унангууд нь баруун халааснаас нь түлхүүр авчирна шүү. Шага тэр түлхүүрийг аваад хаалгыг баруун хоёр эргүүлээд бүгдээрээ эндээс орхоцгоно. Ойлголоо. Би энэ хүн араа байж бай. За би хянагчийг зохиор явлаа шүү. За. Амжилт. За. Хичээгээрэй те. Айгуу байдаг байгаа. Манайха! Манайха! Төлөвлөгөө нурсаа. Яав. Яаж юу? Яг очиж хянагчийг зохих гэсэн чинь унтаж байна. Навш навш. Одоо яах вэ? Гүтлээ. Өш. Яагаад унтчихж болохгүй гэж. Унтчих оронд навж болно шүү дээ. Болохгүй. Болно. Төлөвлөгөөн дээр заавалчгүй зохиж унгаах ёстой гэж байгаа. Тийм шүү дээ. Ямар сони юм болох л ёстой доо. Ой, болох юм байна. Тийм үү? Чи ямар амар ухаантай юм бэ Бата? Очиод аваад ир. За. Баруун халааснаас нь шүү мэдж байгаа байж баруунаа. Чи ямар тэнэг хүнтэй юм ярьж байгаа юм шүү. Мэдчихэл шүү дээ. Зөв. Өш. Төлөвлөгөө нурлаа. Яав. Яасан бэ? Зүү халаасанд нь байна. Наацсан юм. Хөдөлгөөтэй. Хажуудаа. Аа? Зүү халааснаас нь авчиж болдгүй юм уу? Хөөх чи Батагаас л ухаантай байна уу шүү. Баяр үргээ. Гахад очиж зүүнээс нь аваад ир. За тэгээ. Ой, А? зүүнээ мэдж байгаа байж. Чи юу баг доромжлороо мэдчихлээ шүү дээ тэнэгт баг. Яг зөв. Яг. Чи яаж? Шага. За. Бүх итгэлээ чам дээр шүү. Баруун эргүүлээд хоёр удаа. Яг. Болооч дээ. За эндээс зайлъя. Явъя. Явж үзье. Хэдий утлын байд. Яасан бэ? Төлөвлөгөө шууд нурлаа. Яав. Хаалга онгорхоо байна. Өнөөдөр чи одоо яатсан өвдрөвтэй аа? Ямар хөл дээр босохоор ингэж ингэдэг вэ? Энэ бусад өдөр одоо ингээд хянагч нар ингээд эргэлтээл яваал яг оргох болохоор нэг ч хянагч эргэлдэхгүй байгаа байхгүй. Ой, ямар ч урам зориггүй болчихлоо. Хөөе, манай ангийнхаа сэтгэл санаагаар битгий унал та. Та нар боддоо. Бид нар дөрвөн намар дөрвөн хавар цаг хугацаа хамтдаа тууллаа. Ингээд бид нар төгслөө. Хонхны баяр. Аа? Ямар гоё юм бэ ангийнхаа? Өнөөдөр чи хонхны баяр юм уу? Тийм шүү дээ. Яа. Дөрвөн жил хамтдаа. Одоо ингэж амьдралын их талаад хөл тавих нь байна шүү дээ. Ангийнхаа сайхан дурсгалын зураг татвал ямар вэ? Яг зөв, За тэгээ. тэгээ. Заавлаа нааш хараарай. Өш, битэн мангарын цуугаар зогсоод байл та танаа. За. Хэрэгтэй байх юм даа. За. Оо, одоо ч янз бүр яригч. За, дөөргөө. Аля аля аля. Ой, энэ мангарын цуу болох гэдэг үгүй. Ой, чи энэ талд зогсож ёо. За. Ямар хуу гарсан байна? Ой. Зураг аппарат байхгүй. Энэ авсан байв шүү. Гаргаад ирээрэй шүү. Аагүй. За. Дөрвөлнөр байсан шүү шүү. Аваагүй. Түрүү тэд байсан биз? Манайхын ийм муухай нэгнийхээ ам туудаг байхгүй юу? Олдгойлгүй те. Олдох байгаа. Санаа зовлтгүй. За тийм ээ, олчих байлгүй. За за. Чи тэгээд хөвсгөл рүү заавал явах юм биз дээ? Тэнд очих юм бол ангийнхан чи чамайг санана да. Үйлдвэр дээрх норм чи бид нар заавалчгүй биелүүлнэ. Нэрээ үрлээ минь төрсөн. Баяраа хайж явсан. Дэлгэрээ. Тийм үү. Тэгвэл би шинэ жилээр өвлийн өгөн болж очино. Туяхөө. Ангийнхандаа чулуун хөгжмөр бэлэг барина гэсэн яасан? Би амтсангүй харин хөгжмийг янзлаа сургуульдаа үлдээ гэж бодлоо. Туяхөө. Ой. Сайхан байна. Дэлгэрээ. Хөвсгөлд очих юм бол ангийнхан руугаа байнга зураг дарж явуулж байгаарай. Тэгье туяхөө. Бид нэр хүлээн шүү. Тэгье. Манайха А? энэ Facebook дээр амар мэдээлэл тавьсан байна. Юу? Майкл Джексон өгсөн юм уу? Аа! Аа! Агуу Майкл Джексон уу? Үгүй ээ. Э хайр Майкл Джексон. Хайр Майкл Джексон яг ингэж Оо, сарны алхаа хийж штэ. Яг Нэг хийчихсэн. өдөр ингэж явж. Ширээд Талигац сайжвал аав гэж тэгэж тэгэж хэлсэн. Юу ч авахгүй болох гэдэг байгаа бүү мэд. Авалтаа. Авчаач тэл гэдэг гэсэн. Юу зардаг байсан байлгүй. Юу авах гэдэг вэ? Хин мэдгүй тэгэлээд авалтаа л гэдэг гэсэн. Аа хөрх юм. Бүгд хойш Майкл Джексон зурган дор сэтгэл бичих үү? Тэгэл та. Тэгье. Зөв. Хүмүүсийг анзаараад ахлаад нэг иймэрхүү юм бичээд байдаг юм байлээ. За одоо жишээ нь Майкл Джексон зураг байлаа гэж бодъё. Манайх нэг иймэрхүү юм бичнэ. Одоо энэ мүгийн дуулж бүжиглэнэ гэж юу байдгийг хэн ч чадна штэ. К к к к к к к. Манайхан ийм муухай шүү. Энэ агуу амтны дор ингэж үлдээгээд тахтай хат. Чимэг гөлөг энэ хүний хажууд гүлчихэн штэ. Та хоёр одоо болооч те өгсөн хүний ясыг битгий өндөл зүйлээ. Манайхаа цэмгэр Lexus 470 явдсан шүү. Хөөе тэнийгэ Майкл Джексон ярьж байхад юу машины сэлбэг яриад байгаа юм бэ? Өөрийг нь хартал share хийцгээе. 3 настай гөлөг алгуулөө. Би олсон nice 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 гэж. За манайхаа ямар нэг зүйлийг битгий ингэж улс төржүүлж ил да гэдэг За чи дугуй бай Майкл Джексон чи манай хамаатны яах юм байгаа яа. Нэг иймэрхүү л юм бичнэ дээ. Харин тийм хөрхөө. Тэгж л нэг 100-аа авах юм да. Нэрээ би Юу? хүн ингэж мессеж бичнэ штэ. Аа. Би шууд сонсголоороо шууд юу хийж байгааг нь таадаг шít. Харахгүйгаа шууд сонсголоороо шууд мэднэ. Чи тагнуулч байсан уу? Би юу? Шага. Юм морцороо. Би юу? Тэ. 39 он тагнуулч ирсэн байхгүй. Байна уу? Шууд сонсоод мэднэ шууд. Сүлж. Өө байна байна онгороо. Ой ой зөвлөж. Ажил дээр тий. Дахиад ээлж таарсан. Үгүй яах вэ нөгөө үдигээ хараад ингээл байж л ш тий. Аа. За юу эцгэж ийн? Эв тангаа уусна уу? Наа сонингоо бишээ толгоогоо дохиоч. Оо за. Сайн байна. За шагаа яга маялаад байна. Яасан? Толгоогоо дохих гээд ш би чамааг. Дахиад салж хөдөлдөггүй яасан? Нэг нь хөдөлгөөр дагаж хөдлөөд байдгийг хөлгөр хоёр. Хүү юр чи. Барьж ав зодох нь чинь. Байна байна байна. Онгороо чамааг хэлээгүй. Энэ эдийг хэлж яахгүй юу? Тий. За мессеж чи яа мессеж чи за. Юу гэж юм ш та. Өнөөдөр миний төрсөн өдөр дахиад л ээлжтэй таарлаа. Чамаасаа бэлгээ хүлээж байгаа шүү. Харж байгаа инээж байгаа зү. За за би ажилдаа явлаа шүү дээ. Энэ дөрвөөсөө арай ухаантай нь алтан шагааны юм байгаа нь шүү дээ. Юу гэнэ мэдгүй. Мэдгүй нэг тийм яриад орчлоо. Тийм үү? Тэгсэн үү? Яг тэгсэн. Ой. Аа. Соёлогчийн төрсөн өдөр юм байна шүү дээ. Баярлуулъя, бэлэг өгье. Тэгэл та. Яаж? Зөв шүү шүү. Энэ мүү зайлуул жилийн дөрвөн үйлрэлд бид дөрвийг хардаг урлаг соёл үздэг ч юм уу гүү ч юм бөмд шүү дээ. Өш миний нөгөө нэг Оскар авсан киног тоглоод өгч л дөө. Ямар кино? Титаник. Чи хийсэн юм уу? Миний бүтээл шүү дээ. Чи хин? Джеймс Кэмерон. Джеймс нааши хараа. Яа. Тийм биш. Дааш харсан царай байгаад байсан юм харин. Хөөх мондөг найруулагч. Тэгэл та. Найруулагчаа. Ов. Тэр киноны чи одоо аль хэсгээс нь тоглох уу? Яа нөө яг оргил хэсэг байдаг шүү дээ. Хязгаар нь харагдахгүй далайн дунд. Нэг Титаник хөлөг онгоцсон. Хөлөг онгоцны урд толгой дээр дурлал залуу Джек Роса хоёр. Хайр дурлалын үгээ шивнэлдээд доошоо харангуут доор нь хоёр дельфин. Тэр хоёрт атаархаж байгаа юм шиг. Тэр хоёрт аз жаргал хүсэж байгаа юм шиг. Хөвж ядна. Оо оо тэнэгтэй тэнэг юм яриад байх юм. Яа. Яа шаал тэнэг юм яриад байх юм. Яасан? Тэнэг юм аашаа. Манай Монгол чи юу гэд далаа байж идэл тэгэж манай Монгол доош Титаник онгоц байхгүй яах юм. Би наадах чи мэдээ Монгол болгоцсон байхгүй та. Яагаад тэр далайн оронд элсэн манган байж болохгүй гэж. Тэр Титаник хөлөг онгоцны оронд яагаад хадан гисаа байж болохгүй гэж. Дельфин нь яах юм? Дөлбөний оронд яагаад гөрөөс байж болохгүй гэж. Гөрөөсөө. Тэгэл хинтийн хангаа саяаны элсэн манган далаа гэдэг миний зохиосон шүлэг байгаа шүү дээ. Чи бас юм бэ? Даш дөржин нацаг дөрчтэй. Ой бол тэрэг дээр олон тэнэгтүүлээд ах юм. Үгүй чи чи түрүүн Джеймс Камерон гэдэг байгаагүй юу? Үгүй Джеймсийн камера даш дөржин нацаг дөрж чи англи хэлээ орчуулахаар Джеймсийн камера болчихсон байхгүй юу? За юу. За энийг тоглох уу? Хэл устай. Энэ Тэгэл. Тэгээ тэгээ За тэгээ. дөрөв байрлаа. Өөс нөө дурлал бүсгүй юм болох ба. Эмэгтэй байхгүй яах юм? Харин тий. Өөрхөн бомдгор болцгор Роса заа юу. Хөөе. А. Би дурлал залуу болъё. Чи энэ толинд өөрөөгөө нэг хараад та. А гөрөөс юм байна. Чи Джек. Джек. За. Бэлдээ. Бэлдээ эхлэхөө. Монголтой хий. Ой бэлэг барьнаа сувдагчтай. Элтийн хангаа саяаны элсэн манхан далаан дунд нэгэн хадан гясаа байна. Хадан гясаан дээр дурлалт бүсгүй. Роса хайр дурлалдаа. Оо, гөрөөс гөрөөс гөрөөс. Ийшээ гөрөөс болоогүй. А гөрөөс цагтах болоогүй юм уу? Дургу үргээд байвал буудаад горхог иччих чав зүгээр. Яах гээд байгаа юм бэ? Болоогүй. Дууд гөрөөсгөр гарч ирмэ дөө. За. Тэр хатан гясаана дурлалт бүсгүй Роса хайр дурлалдаан омбон шумбон гарч ирнэ. Оо зүт ямар хөөрхөн Роса вэ? Хой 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 галзуу минь, галзуу минь юу гэдэг вэ? Хайр дурлалдаа шамбун гэсэн үг юу? Чүм үү элсэн дээр сэлээрээ өш. Дотоод сэтгэлдээ шумбан хайр дурлалдаа. Баг тэнэгт яа дотоод дотор яаж шумбах юм бэ? Тэр дотор яаж шумбах юм? Энэ галзуу хүмүүстэй ажиллах юм тэнэг байдаг баг. Хамаг нэр брач. Та чи юу толгой дээр юу ба? 5 дахь болоод паг мэмгэний үсийг хуухтай наваа тавьчихлаа. Та хотлоо хотлоо тоглолцсон юм аа. Зүгээр үү? Зүгээрээ хөөхөн биш үү? Яа наа Титаниктэй тоглодог нэг ойрог жүжигч нь хараад уурлах үедээ хүний дүрийг арай л юм заван болгож явахтай яадгийг гэд. Тэр мүү галзуу чи ирж бид нар харахгүй. За дэшээ гараад ир. Тэр хатан зохион дээр гарч ирээд хоёр гараа алдлан зогсон. Харин түүнийг намуухан сэвшиг салхи элбэн салхис. Ой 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 ой. Ой. Аа. Наа чи нэг шанаа дуудаад байгаа юм шиг болоод байна. Гой үсчил гой намилзмаар байна заа юу. Хэлбүүлээд байна шүү дээ. Үсээ намилзуул заа юу. Аа за. За явлаа. Тэрнийг салхи үлээн. Аа гоё. Үсэн сэвэлзлээ. Аа зү. Уй уй хаврын хавсраг дайрж өнгөрлөө. Түүнийг бүр элсний хүчтэй шуурга дэгдэж аа царай хөөргнөрөө царай хөөргнөрөө аа царай нь хөөргнөрөө аа наа чиг болж байна. Гэхдээ нэг тэнэг ой галзуу минь на палаач шиг хийсгүй болохоор удлаа харагдаад байна. Палаачаал хийсгмээр байна да. Аа ястай хөөргөө. Сэвэлзээл бай. Сэвэлзээл дээ. Чадлаараа л сэвэлзээ. Ай на үсэл гой сэвэлзэг наа биеэр ингээд очи нэг салга үн шиг харагдах гэдэг шүү. Үсээ сэвэлзүүлмөр шүү. Аа. Толгой руу цус дүүрээд байна ёо. Сонь толгой. Толгой эргээд бүр гисээр байгаа. Яг зүйтэй. Яг энэ торгон агшинд дурлалт залуу Джек хайр дурлалтаан шатан шатан. Ай! Чүмөдө яах гэдэг юм шүү. Болоогүй юм уу? Энэ яг тогоо тостуулах л дээ надаар. Болоогүй юу? Болоогүй. Чи найруулагчаа сонсож явал да. За. Ямар дуртай мөн шааруу ойр ойрхон гарч ирээд. Дуудгаар гарч ирчих шүү. Сэвэлцгөө найруулагчаа. За сэвэлзээл байж. За энэ агшин дурлалт залуу Джек хайр дурлалтаан шатан шатан гарч ирнэ. Оо. Наа нэг тэнэг Иван шиг юм гараад ирлээ. Ой. Тэг юу вэ үлгэр дээр гардаг элбэт сурхаан тушаалаар Эмилия миний хүслээр гэдэг шиг одоо. Ой, галзуумлаа юу хийгээд байна? Хайр дурлалдаа шатж байна. Үнэхээр галзуу юм байна лээ. Хэрэггүй юу? Бол над жожголко. Толгой дээр юу тавьсан? Шүүрнөөсөр парик хийсэн. Яа, за. Дэшээ гар. За. Тэрээр Яг Иван энэ. Йоо таач Хадангаас- өөр хүн байхгүй юм чи яах вэ? хоёр гараа алдсахсараа дурлалт тосуудаа адан гисан дээр гарч ирж өсгүүгийнхаа бэлүүсгээр аяархан тэрвэрлээ. Оо ээ. Оо яава. Чи бэлгүүсээр гэдэг ах чи сүүний үг ямч дээрээ тэврээд ах юм. Оо андуурч. Чим одоо бэлгүүс өгцгөөрөө мэддгүй юм уу чи? За. Мэддэг юм. Гэхдээ найруулагч ээжтэй бэлхүүс гэдэг ах юм байхгүй юм биш үү? Дан хариу биш. Тэгээ чи сайн барил да. Цаана нь бэлгүүс нь байгаа шүү дээ. Наагуур нь л давхраг үүсчихгүй юу? Наад хариугаа бэлгүүс болтол нь дотгош нь шах. За алчуу наадгаа. Шахаач нэмэр алгаа За найруулагч. хой та хоёр миний бэлгүүсийн тухай ярихаа болчих. За дурлалын үгэн хүүрнэн эрэлтэн дурлалт госоод Аа Яваар аваа за. Жэкэ Ош ямар муухай жэкэ гэж байгаа юм бэ? Хөдөө хэр талд муухай монгол бодгоод аа жэкэ гэдэг альтэг хэлтэй. гой зөөлөх нь үү? Тий зөөлөө. Гадаад маягаар уу? Аа. Жэкэ. Аа. Тэр Жэкэ Элстэй далайн мөсөн уул мөргөж өгөхгүй хоёулаа. Далаатай элс юу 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 лээ? Галзуу. Марцлаа яана найруулагч. Юу гэлээ? Яа даа мал бол гаргаад идчихсэн чи. Аа ороод ирлээ найруулагч. За юу юм? Жэкэ Ха? далай тэг хатан эсан дээр гөрөөс унж тавихгүй хоёулаа. Элстэй далай Э би чамд хайртай юу? Хайртай, хайртай, хайртай. Гал ойр зүрийн элбэг тарны юм ярьж чадахгүй чи. Аа. Хэ тэнийг юм аа нэрэ. За за ойлголоо. Би чамд хайртай. Чи надад хайртай юу? Хайртай хайртай. Чи хайргүй юм уу? Би хайргүй. Чи яагаад тайргүй? Хайргүй болоод тайргүй байхгүй юу? Чи хайргүй юм уу? Би хайргүй чам. Яагаад тайргүй? Дэмэр! Найрлагчаа би текстгүй мөн чи. Наад муу тэнэг чи бүгдийг хамаад ганцаар хэлчихлээ. Яа яа. За наад хэсэг болий болий наад чи бүтэхгүй байл. Найрлагчаа. Аяар янзлээ заяа. Өлсөд байна. Өлсгөлэн болохоор ерөөсөө толгой ажиллахгүй. Хоол идэх юм бол нөө төрсөн өдөр нь өнгөрчт юм байгаа сте. Хоёр цагийн хоолоо ичээд өргөсөөлөх үү? За одоо юу яа? Хөөшөө. А Юм нууж идээд байгаа юм хааш юм даа. Одоо өөртөө хүнээрээ үлчээд хүний гөрөөс болгочоод аа. Яа, гөрөөс нь хүртэл айгүй өлнөлгөө нэрээ. Цаашаа явчих өвсөөд чи. Хааш хизээ гарах га ямар ятаа. Хоол ярьсан гөрөөс л явах. За доогуур гөрөөс явчихсан тэрийгэ тоглоом дөө. Шууд тэрийг хэлэх үү? За яг тэрийгэ. За явлаа. Тэр доор гөрөөс явж гин хардаа. Тийм байна. Гросс. Али тайрын нүдийг харъя. Гросс. Гөрөөс яваад байна. Тэр доор гөрөөс явж гин. Аа, гөрөөс гараарай. Гөрөөс. Гөрөөс яваад байна. Гөрөөсөө. Яасан бэ? Чи гарал та. Өвсөө идчихээн. Та нэрээ чи ямар өвсөө болчихл доо. Одоо чиний хэсэг гарах гэдэг шүү А дээ. миний хэсэг үү? Тий. За, гөрөөс үч хэмжээ авч яад чи үгүй. За, гөрөөс гэдгийг хэлээд. Тэр доор гөрөөс явж гин. За, гөрөөс Тийм байна. Гросс. Дурлалт госын дунд урдуур гөрөөс захилж өнгөрөн. Ар нуруугаараа ямар нэг юм мэдэрлээ. Юу мэдэрснийг бид хэлж тааш мэдшгүй. А, Роса. Найрлагчаа. Гросстайгаа яваад өглөө. Энэ юу болоод байгаа вэ? Гараад ирмэ галзуу би чи. Амттайгаа ч гүгэд яах гэдэг сатуулаад байгаа би чи. Яна арааттайгаа далгуулсан уу? Эмэгтэй юм бэ чи. Яна уучлаарай нэр. Энэ гэхдээ араат ч гэсэн амар гоё нүдтэй араат юм аа нэр. Тийм дурлуулмаар тийм ховстой нүдтэй. Харалтаа нүдийг харалтаа тэр тэр. Хэвээ гөрөөс ч гэсэн амар гоё нүдтэй гөрөөс. Хэр галзуу юм бэ? Чи өөрөө жоохон арчаахаа арчаатай бай. Тэнийг Иван минь. Би яач. Тэнийг царайлал төмснөд гаргачаал зогсоод байх юм. Ихээхээ арчаагүй үед би араатантайгаа алга болно шүү. Хөөш Хогч хөөш шүү. хөөш хөөш. Хүн нь хүнтэйгээ гөрөөс нь гөрөөстэйгээ дурлцмаар. байна. Та хоёр дурлцаад дундад дундаас ч одоо юу үүсгий? Юу гарах юм? Гарна. Юу? Гарах амтан байгаа. Юу? Центавр. Найрлагчаа. Энэ чи ядаж бас тэнэг Иваны хүүхэд гармаар байна шүү дээ. Тийм биз дээ. Чи чи чи. Хөлтөө өргөл дотоод сэтгэл механизм ажилуулаач, зүрх сэтгэлээ зохицуулаач. Тэгэхгүй нэр үчи гөрөөс дахин яах аргагүй шүү дээ. Яах гэдэг юм бэ тэр? Ачаатай байхгүй бол би яваад өгнө шүү. Хохин л болно шүү. Чи өөрөө мэдж байгаа үстэй. Эмэгтэй хүн цагаан зэр А? нутгаа хайгаал байгаа шүү. Аа, Нутг нь олдохгүй. төрц юм уу? Ээ би хэл зүг зүрд зүг хэлээд байна шүү дээ. Эмэгтэй хүн цагаан зээрээ унаад явахгүй да. Зүрд зүгээ. Тэр юу вэ гэж тэгээ тэнэгтэй толгой өргөлээ. Шээ. Эмэгтэй хүн цагаан зэр хоёр Тэр юу юм тэгээд? Нутг нь байхгүй байгаа шүү. За тэ дараа хэлье дараа хэлье. Бүр төрүүлээ. Би хариуг нь олохгүй чи хариуг нь хэлэлдэ. Нутаггүй л цагаан зэр байхгүй юу да нариулагчаа. Оо хариултаа. Оо тэгээ хэлэхгүй тэнэгээс. Идэг толгой. Нариулагчаа. Нэг санаа байна. Ямар санаа? Ингэж болдгоо юм уу? Зохиолдоо жоохон өөрчлөлт гаргая. За. Хатан исан дээр эрэгч эмэгч хоёр гөрөөс зогсож ийл та. Яг. За тэхийн Бас сонир л байхгүй юу? Тэхийн зогсоол бол авчлаа. Тэгэл хоёр гөрөөс хатан исан дээр зогсож ийл. Доогуур нь ганц хүн яваад өнгөрч болдгоо юм уу? Одоо би юу? А? Бидний зохиол өөрчлөлт тэнэгтэй Юу яах вэ? Та хамтдаа гүөх үү? За бодив. Яах гэдэг юм бэ? Буцаач Найрлагчаа. байрна. Би дурламаар ах юм. Миний бүр Оскар авсан киног нь бүр будаа болгоо ах шүү дээ. Би дурламаар. Би аяар цамд татвар алаадаас охин гөрөөс олж өгье заяа. За. Буцаа байр барина да. Тэр гөрөөс мөрөөс гэдгийг хэл. За, юулаа. Тэр доор гөрөөс явж гин. За Тийм гөрөөс байна. Гросс. гөрөөс гарлаа. Тэр ар нуруугаараа ямар нэг юм мэдэрлээ. Юу мэдрэв? Роса битгий хар. Хой, найрлагчаа. Оо амар амар найруулагчд гөрөөсөө дагаад алга боллоо. Бүтэхгүй Энэ байна. ёстой заваарсан кино байна уу? Зүрэ цаашаа. Заваа хог вэ нүд нь ямар амир юм бэ? Шууд дурлуулчихсан юм огш. Яах вэ? Битэг бандын нүд рүү хараад чи. Яах вэ? Болохгүй байна, нэг л болохгүй байна. Яах вэ? За энэ одоо юу дуу чимээ вэ? Өөш, сувлагч. А? Өдрийн унтлагын цаг болчиход байна. Яах гээд байна та нар? Тарай илэх гээд байна уу? Сувлагч. Танд бид нар бэлэг бэлдсэн. Өнөөдөр таны төрсөн өдөр үсттэй. Тийм. Тий, таны төрсөн өдөр зориод бид нар гоё урлагийн амир бэлдсэн байхгүй юу? Та харах уу? Үх ямар гоё юм бэ? Иш сууч. За тэгээд л та. Саяныхаа юу? Зүгээрээ. Цэнгэр давуу байна уу? Зүгээрээ би үгүй. Зүгээрээ нэг юм байна. Чиг. Би нисэж байна. Би энэ хязгааргүй удам далаагаар би яг л шуу шиг нисэж байна. Роса. Би ч гэсэн чамтайгаа цуг тэнгэрөөд дүүлэн нисэж байна. Тийм ээ. Би чамдаа энэ усан далаагаас илүү их хайртай. Чиг чи ч доош хартаа. Яг л чи бид хоёр шиг би биенээ өгүүлсэн сангалзах шиг хос дэлфин явж байна. Тийм ээ. Үнэхээр хад чангалтай. Чиг би чамтайгаан энэ далайн хаан ч очиход бэлэн байна. Тийм ээ. Би нисэж байна. Би Тэр доош хардаа тэнд нэг гөрөөс явж байна. Гөрөөсөө чи юм уу далай цэлээрээ аллаа ч. Би дурлмаар байна. Гэрлээ удраа. Шим үү яаж ирөө ш. Хоёр нутагтай амт нүг ш. Тэр нэр нь хөөхөн загас харагдаад зүй. Далай Яана цэлжүүлээ. ихэн баяраа. За баярлаа баярлаа ямар гоё юм бэ? Их сэтгэл гаргасан байж тань таалагдчих байна надад. Таалагдсан. Таалагдсан юм уу? За баярлалаа. Юу а димэрээд байгаа? Оо энэ юмтай. А? Энэ солиот. Юу ингэ балаараа та нар одоо? Наа орд ирмэнэ байсан байранд хураа. За тааш тааш. Аятаа магаараа би орж ирж эргэж орж иж тариа тарьж унтуулна мэдөө. Эм үү эм үү. Нүүрхөр ингээ маялаад идэм муусаа юм уу зүгээр Тэ. давраад байгаараа зүгээр. Яг. Тэр нүүр мөрөнд бити авчээ л да. Тэр дандаа нүүр өгөхөр ингэж идэг л хээ. Нүүрнээс бол дандаа нэг хэрүүл болж явах юм. Түрүү харин надад нүүр авах уу, нүүр авах уу гэдсэн байхгүй юу? Би аваагүй гэхдээ. Энэ синдром энэ жил яасан эрт өгч байна. Наа чи галзуу галзуу. Бити галзууны галзуу гэж ээ. Дэрэг. Йоо ёо. За за за. Юу их вэ? Харин Амнэ. А Хэдүүлээ ерөн. юу? Кино миног ээ тэгэж баларч яхаа оронд. Орлоо л доо. Надад нэг гоё төлөвлөгөө өгöd. Ямар төлөвлөгөө? Төлөвлөөд их юм бэ хаалга онгорхоо гараа авч болдгоо юм уу? Тийш. Тийш шүү. Та нар үнэхээр имтэй. чи яа Тэгээ. Йоо ёо ёо. Хурдан Хаалга зайлээ. онгорхоо байгаа шүү дээ. Гарыг. Ой, яс яс дайн болоод байгаа юм юу болоод байгаа юм? Ямар амар юм бэ? Гадаа юу болоод байгаа юм бэ? Дахиад Хаагаач. Юу болоод байгаа юм бэ цаа чи? Үш тамнэ. А? Энэ гадаа чи харин жинхэнэ галзуучууд тэнд байгаа биш үү? Жинхэнэ мэдрэлүүд тэнд байна. Харин энд бид нэр хий гэснээ хийч бодъё гэснээ бодож өөрсдийгөө эрх чөлөөтэй байна. Аа чи. За би л гарахаа боллоо. Гарсан боллоо. Хой манайхаа. Надад нэг мэрэгэн санаа байна. Ямар санаа? Бүгдээрээ унтцгаая. Оо, гой санаа. Гой. Өш надад бүр гой санаа ороод ирлээ манайхаа. За. Ямар? Эртээ үрдийн цагт эвлэгүү дөрвөн ухаантай хүн байж гинэ. Би дөрвөө.